Аян зүрх дүүрэг нийт 43 хороотой 128 мянган өрхийн 436 мянган иргэн амьдртлаа. Улаанбаатар хотын томоохон дүүргүүдийн нэгэм. За хот тэлж томрох хүн амын тоо өсөхийн хэрэг шийдэх асуудлын тоо нэмэгддэг. Тиймээс энэ удаагийн сонгуул улсын хурлын сонгуулийн 8 дугаар тойрог Баян зүрх дүүрэгт Монгол Ардын нам дуршлагтай улс төрчдөө илгээсэн байна. Жин хоёрын хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаанд 15 хууль тогтоолын төслийг санаачилж 17 ажлын хэсэгт ажиллажээ. Тэрээр парламентын анхны сонсголын шанг амжилттай татаж иргэдийн мэдээ хэрхийг хангасан. Хөгжлийн банк болон нүүрсний сонсголын ажлыг ахалсан байна. Мөн сөөхийн хууль болон хар тамхины хууль, хүний эрхийн багц хуулийн төсөл болон журмуудын шинжилгээ асуудлыг хөндөж дээр хуулиудыг улсын хурлд өргөн мэдүүлчихэд байгаа юм аа. Монгол улсын ерөнхий сайдчилсан энэхүү итгэлийг хүлээж илдээ болсон. Миний хувьд тухайн үед хэл мэдээлэл өгсөн нэг үг хэлжсэн. Би Монгол улсын ерөнхий сайдын шударга ёсны тэмцэлд илтэн болно гэж. Би энэ үгийг ухамсартай хэлсэн. Би мохоо хэлж байхгүй хос илтэн байна гэдгээ мэдчихсэн. За нэр дэвшигч Батамглан өнгөрсөн хугацаанд Улаанбаатар хотын хөгжлийн бодлого эрхэлсэн төр хорог байгуулах санаачилгыг төвшүүлж улсын хурлаар нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулийг баталсан байна. Ингэсээр улсын хурлын гишүүдийг нам харгалзахгүйгээр нэгтгэж Улаанбаатар хотын тулгымдсан асуудлыг шийдвэрлэх ажлыг урагшлуулж чадчихжээ. Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа сая 500 мянган иргэн хуваарай хөтөлбөр эрхлэгч нар аж ахуй нэгж байгуулгууд энэ төлсөн датвараасаа одоо тодорхой хэмжээний одоо татврыг 3 төрлийн татврыг Улаанбаатар хотод өөрснийхөө одоо амьдрах орчныг сайжруулах энэ чиглэлд одоо үлдэхээр энэ хуулиар одоо батлуулсан. Тэгээ энэ хууль батлагдахаас өмнө бол одоо Баянзүрх дүүрэг за ер нь нийслэлийн бусад дүүргүүдийн одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын төсөв санхүү бол нэг 3-5 тэрбум төгрөгийн хооронд эргэлж ирсэн бол энэ төсөв батлагдаж жишээ нь Баянзүрх дүүрэгтэхэд 70-80 тэрбум төгрөгөөр одоо хөрөнгө оруулалт хийх боломж болцоотой болсон. Хөдлөмөр нийгмийн хамгааллын сайд булган туяан улсын хурлын хөгжлийн мөршөөлтөй хүний эрхийн тухай хуулийг шинжилсэн оролцоон төслийг батлуулсан. За ингэснээр Монгол улсад анхудаа бүх салбарын сайдын багцад хөгжлийн мөршөөлтөй хүний эрхийг хангах чиглэлийн төсөв тавигддаг болсон юм. Хөгжлийн мөршөөлтөй иргэдийн хувьд бол бидний халамж гэж битээ хараач. Нийгмийн нэг л бид нар эдэс болж хөдлөмөр эрхэлмээр байна, соёл, спортын үйлчлэгэнд хамрагдмаар байна гэдэг ийм хүсэлтийг тавьдаг. Тэм учраас энэ оноос ахуулаад бид сургууль цэцэрлэг, эмнэлэг дотор байр гээд иргэдийн хамгийн их очиж үйлчлүүлдэг төрийн наацхийн үйлчлэнүүдийн жишиг зургуудыг хөгшин бэршээлтэй иргэдэд ээлтэй болгож шинжлэх ажлыг бас хийж байна. Цаашдаа бид нар ялангуяа байнгын өргөжлүүлэн байнгын асаргаа, за дээрэс нэмээд одоо нийт шаардлагатай тусламж үйлчлэгийг нэмэгдүүлэх бид бүтэс барилга байшин болгон хөгшин бэршээлтэй үн дээлтэй болохтар онцгойлон анхаарч ажиллах болно. Нэр дэвшигч Чимбүрэн өнгөрсөн 4 жилд улсын хурлын гишүүн нар ажиллахдаа эрүүл мэндийн салбарт иргэдийн амьдралд шууд нөлөөлөх үйлс, ахиц дэвшил, өөрчлөлтүүдийг авчирсан гэж дүгнэж байна. Тухайлбал хөнгөлөлтэй эмийн олголтын тогтолцооны шинжилэл, салбарын ажилтнуудын цалин хөлсийн нэмэгдэл элэг бүтэн Монгол зэрэг хөтөлбөрүүдийг төрдөж болох юм а. Тэгээ миний одоо энэ 24 онд сонгуульд орж байгаа өрөө маань нэмжилж байна да эдгэндээ гэдэг өрөө. Эмийн сонсголтой холбоотойгоор хамгийн чухал одоо хийсэн зүйл бол эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг шинчилсэн найруулгыг баталж чадсан явдал. Энэ хуулиараа эмийн одоо хулгайтаа дэмжиж байгаа тэр одоо хулгай их боломжтой байгаа бүх хаалгууд үүдийг хаач чадсан явдал бол энэ одоо дараагийн одоо чанартай ийм ард иргэдэд хүрэх чухал болно. Тийм учраас энэ хийсэн ажлаа гүйцээх, хийж байгаа ажлаа дуусгах нь чухал. За дүүргийн анхан шатны нэгжээс эхлээд Баянзүрх дүүргийн засаг даргын албыг өнгөрсөн хугацаанд хашсан Баярмөнх нэр дэвшигчийн хувьд дүүргийнхээ иргэдийн хамгийн тулгымдсан асуудлыг нэг болох гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг эрэх 4 жилд зөв системд оруулахар зорж байна. Амар чадуу бүтээн байгуулалтын ажил хийхин тулд эхлээд газар чөлөөлтөнд хийгээд за дараа нь дээрээс нь төсвөө тавьчлаа, хөрөнгө оруулагчаа тавьчлаа тий. За гүйцэтгэгчээ шалгуул. Ингиж явах хэрэгтэй. Хуучин бол ерөөсөө ингээд улсын төсвөртөө мөнгө санхүүн ороод ирдэг газар баг. Ийм учраас бид нар маш олон одоо төсөл хөтөлбөрүүд буцаацдагддаг байхгүй улсын төсвөрлөгөө. Тэгэхээр одоо бол манай дүүрэг орон нутгийн нийслэлээр яаж хийвч гэхээр газраа чөлөөлье. Дараа нь түүнд зориулсан төсөв санхүүг тавья гэдэг энэ зарчмаар явж байгаа. За улсын хурлын сонгуулийн 8 дугаар тойрог Баянзүрх дүүрэгт Монгол Ардын намаас ийхүү дүүргийнхээ төдийгүй төрийн ажлыг мэддэг дуршлагтай, ёс зүйтэй, хариуцлагатай нэр дэвшигчдийг илгээсэн болохыг онцолж байна.